1960-аад онд баригдсан ашиглалтад ороод 40-50 жил босох хуучны барилгуудад өвөлдөө хүйтэн тусаал ордог чийг өнөрдөг хэвчлэн олон бэрхшээл бий. Нийслэл яг ийм зовлон бэрхшээлийг амсаж байгаа 1000 гаруй айл байдаг. Эдгээр айлрхүүдийн өмнө тулгамдсан асуудлыг шийдэх шийдэл нийслэлийн арчилс намын 5 нэмэгт төлөвлөгөөнд тусгагдсан. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараа Бартуулга өнөөдөр Сүхбаатар дүүргийн 3 дугаар хорооны иргэдтэй уулзах үеэрээ хуучны 5-9 давхар өгсөмөр байруудыг ийж бүрнээр нь цогцоор нь дулаахтай холбоотой бэлтгэл ажлууд бүгд хийгдсэн талаар ярьлаа. Нийслэлийн хэмжээнд 1965 оноос хойш баригдсан зайлшгүй дулаалах шаардлагатай 1071 байр байдаг. 2013 оноос эхлэн нийслэлийн захиргаа энэ асуудал анхаарлаа хандуулан ажиллаж байгаа юм байна. Юу хийх гээд байна вэ? Юу хийм бэ гэхээр ерөөсөө одоо манай энэ орон сууцны хүмүүс бол мэдж байгаа одоо ямар ч байсан гадар дулаалга асуудал. За энэ өгсөмөл орон сууцуудын энэ өгсөмөлийн хоорондох энэ шавас гэж ярьдаг шүү дээ. Тэр нь бол он жилээсээ муутсан ашиглалтын хугацаа дууссан юм байна. А тэгээ би нэг айлд орсон юм. Ороод тэгээ тэр бол ханаа өрөмдөөд ингээд дулаалгын тэр нь бол хугацаа нь дуусаад тийм одоо нүүрс янз бүрийн материал байд юм шүү дээ. Тэр мөр өмрөөд унтчихсан. Одоо өөрөөр хэл ямар ч одоо ашиглалтын шаардлага хангахгүй болчихсан юм байна. Энийг чигжээсээ сайжруулах нь гадныхын дулаал нь дээврийн асуудлыг дулаалгах ёстой. А боцоо шугам, сан техникийн асуудлуудыг дулаалгах ёстой. 5 дугаарт нь доотлын нөгөө бидний ярьдаг нөгөө дулааны үүсэл гэж байдаг шүү дээ. Тэр үүслийг шинжлэх ёстой. Ингэжээж энэ бол цогцолно. Нийслэлийн хэмжээнд дулаалах шаардлагатай байгаа 1071 байрыг нэмж дулаалган дээвэр басаад засварт бүрэн хамруулахад нийтдээ 431 тэрбум төгрөг шаарлагтай. Сангуучлалтын асуудлыг шийдвэрлэх гарцаа олчихсон. Харин урьдчилсан байдлаар сөөхөөс 40% нь гаргаж 60% нь хөнгөлөлт үзүүлэх талаар яригдэж байна. За нөгөө тэгүр хоёр улсын ерөнхийлөгч хоорондоо ярилцаа 160 тэрбум рублийн swap хэлцээ гэж байгуулъя гэдэг. Энэ тохиолдол засгийн газрын хоорондоо бол тэрийг бол байгуулад явж байгаа л да. Энийг ашиглачихъя. Билегийн ашиглах одоо зах зээл нь юм байж байна. Энийг ашиглахыг санал тавиад тэгэл ажилд орж байгаа. Эхэлсэн ажлын дуусгал нь эдгээр чинь юуэс их бүтээлч ажиллаж байна. Тэгэхээр ямар ч юм энэ дулаалгын асуудлын эргэжээд аа тий эргэжлээ. Сайн мэдээ байна тийм ээ. Сайн мэдээ байна. Би энэ баталгаатай байна гэж ойлгож байгаа. Хэрвээ гол ажлын нэг нь мөн бол маш их сайшаалтай ажил. Үнэхээр яг ингээд энэ ажилдаа хурж ажиллаад дулаалгаа үнэхээр хийчих юм бол энэ одоо олон жил болоод бетон нь сэргэсчихсэн, дулаанаа алдчихсан, босоо заадал нь хагарчихсан байрууд бол үнэхээр энэ ажил хийчих юм бол үнэхээр байрны ашиглалтыг цааш нь юу удаан хугацаагаар барьж чадна шүү дээ. Хуучны өгсөмөл орон сууцнуудыг дулааснаар ашиглалтын хугацаа 40-50 жилээр уртснаа. Үйл хөдлөх хөрөнгийн үн цэнийг нь өсөхөөс гадна өдөр тутамтай ай тух тогтоо байдлыг бий болгож өгөх дулаалгын ажил хурдан түргэн эхлэлцээ гэсэн хүлээлт их байна. Нийслэлийн шинжилгээний багийн 5 нэмэгт төлөвлөгөөнд тусгагдсан хуучны 5-9 давхар өгсөмөл байруудыг цогцоор нь дулаалах төслийг саадгүй үргэлжлүүлэхийн тулд Батүулийг багаар нь дахиулах ёстой гэсэн байр суурийг иргэд илэрхийлж байна.